Хэллоу. Сар баг бичлэг хийсэнгөө. Бараг 2 сар ч гэж маа. Ер нь бол айгүй удаан бичлэг хийсэнгөө. Бичлэг хийхгүй шалтгаан гэх юм бол тэгэл яг уу нэг байх юм байгаа л та. Гэтэ бас нэг том асуудал нэг юм бол бас нэг тийм тасарсан гоё тоглоом гарахгүй байхгүй юу. Хөрх жижиг жижиг ингээл тоглоом гарч илгаан л та. Гэтэ ингээл тасарсан гоё тоглоом гарахгүй байхгүй. Демо тоглоом байгаа маа. Демо гэдэг нь тэгэл нэг 10-20 минут хүсэл тоглолт нэг тийм тоглоом байгаа. Тэгэд энэ нэг PlayStation 1-ийн нэг тоглоомнуудын зураглалаа санаа аваад тэгээд хийсэн тоглоом юм байлээ. Тэгээд зүгээр эхлүүлээд үзье. Хичээлийн дараа надтай номын санд уулзах төлөвлөгөөтэй байсан. Тэгтээ тэр ерөөсө гарч ирээгүй маа. Эмит ямар нэг холбоотой болохоор би түүнийг олох гэж явах хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээд л явж байгаа юм байна л да. Тэгээд зураглалнаа өөрөөс тээ. Э PlayStation 1-ийн тоглоом нэг юм зургалтай гэсэн. Тэгтээ надад энэ зураглал амар давгүй санагдаад байгаа. Эфэ дараад юу асан. Яг гоо демо болохоор тэгээд нэг үргэлжлэл байхгүй нэг сүртэй тийм юм байхгүй л хаалтаа. Тэгтээ хөдөлж гэсэн оролдоо л үзье. Oh my god, oh my god. Тэгээд шууд айдлагд тийм гараад ирч байгаа юм тий. Энэ хэд юу вэ? Алуурч юм. За чамаг энэ дааг чи мэдчих шүү чи хаана би гараад ирэв. Гинэ. За би бэллөө. Зухтаалөө. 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 Энэ ямар аймар юм бэ гэхдээ дуунд. Дуунд ямар аймар юм бэ? Дуунд аймар юм бэ? Энэ тоглоом тэгээ нэг ич аа юу гэдэг нэг тоглоомны сайд дээр өгөхгүй. Тэрэн дээр ингээд яг уу зур хуваараа тоглоом хөгжүүлдэг хүмүүс тоглоомудаа тавьдаг. Тэгээ тэнцэнэс нь санхүүгийн тэм тусалцаа үзүүлэх хүмүүс нь тоглоомд ингээд цааш нөгжүүлээд спонсорлж болдог. Эсвэл ингээд тоглогчд тоглоомыг болоод тоглож болдог нэг тим сайд дээр өгөхгүй. Ич аа юу гэдэг. Тэгээ тэр тоглоом биш тэр сайтнаас ялийн тоглоом би олсон юм. Нилэн дээгүр байгаа зү үнэлгээ мөнлгээ гайгүй. За энэ ч бас нэг юм олсон. Энэ юу вэ? What is that? It's an inhaler. Inhaler. За цус багасгах юм бол хэрэгтэй гэж. Space дараад inventory. А? Escape. Press escape. Таба дарж ичээг үндэ. Миний кара эмид өгчихсэн захиг гинэ. Тэгтээ тэр юус ирээгүй маа гинэ. Энэ захиг нь уншиж үзье да. А тэгтээ захиг нь уншиж болохгүй байна. This is not unshable. Мистер тэгтээ Bowers-ийн журнал сайх юм гинэ. Чиний хажууд би аврах том баан да. Бэжи. Тэгэд өнөөдөр бас хэдүүлээ гоё. Калпис овонга тоглолт. Тэгэд яг үүндээ Калпис тэгээ YouTube дожоо надаа мөнгө зөг өгөх байсан шүү дээ яг үүндээ. Тэгээ яг ингээд Калпис надтай удаан хугацааны гэрээ хийсэнд амар баярлалтай гэдэг ингээд намайг ингээд бичлэг хийхэд ингээд тусалж юм жаа. Тэгээ дээрэс нь бас яг үүндээ энэ ундаа л амар тачгүй ундаа. Сүүлийн үед халуун молон болоод тэгээд гадаа ингээд халуун болоод тахаар жоохон уух ундаа уух хүсэл төрдөг юм бэлээ. Тэгээд би Калписыг уух ундаагаараа сонгосон. Аа тийм. Реклам шиг тийм. Энэ юу вэ? Хуучин прожектор ээ наа. За асч байгаа ч гэсэн доторх чийдэн нь асахгүй байна. За энийг засах ямар нэг юм одлиа л хийจีน. Энэ нейлер. За энэ энийг ашиглаад явах гэдэг флашлайт за. Окей. За энэ дээр нэг юм байна. What is that? Гараар битсэн загтал байна. За энэ дээр болохоор сонсож гин өө. Гэтэ зүгээр бид нар энэ хичээлийг алгасчих. Партиг энэ хэсгийг алгасчих болно нэстэй. За тэгээд нөгөө нэг юуг нь хувцыг нь ингээд ячаал гэж нэг хорлох төлөвлөгөө л гэж. За энэ дээр зүгээр яг хаана юу байгааг нь мэдээлэл олгож л өгч байгаа юм байна л та. За дахиад нөгөө амь нөхтэй юм чинь байна. Тэгээ энэ амь нөхөн хэрч одын тоглоом нэлээ амь багсдаг байж таарна гэсэн үг. Сургуулийн сонирн байна. Саны сайд ди мэдээ. За энэ үйлрэлт нөгөө юу чинь тоглогдноо гэж чинь яг дөөрийн тоглолт тоглогдох гэж байгаа юм байна л да. За за нэг онц юм алхаа. Шүүгэнд юу вэ? Натроны карта. За шүүгэн цочтой. Локер нь лок гэдэг нь. За энэ дэр код хийгээд олж мэдчих болох юм байна. Онголгож болох юм байна. За энэ тоглоомд өсөрч болохгүй зөвхөн суудаг. I only seat. Энд юу вэ? Please provide your birthday and on your monthly birthday celebration. За энэ дэр л код байх шиг байна да. Яг хүн энд. За энд юу вэ?
хоёр хүн гараа барьж байгаа постэр байна гэнэ. Зээж да. За энэ дээр please pro төрсөн өдрөө төрсөн өдрөө бичих юм бол бид нэр сар болгоны төрсөн өдрийн ингээд нэг тийм зарлалт хуудсан дээр ингээд төрсөн өдрийн зарлалт ингээд хөөхдөд ингээд баяр хүргэдэг нэг тийм хэсэг байт юм байл та. Тэгээд тэрэн дээр бичдэг юм байл та. Тэгээд одоо энэ дээр болохоор хин хэдэн сар төрснөө тийм ингээд бичсэн байгаа юм байна. Тэгээд одоо энэ дээр ингээд төрсөн өдөрт бичсэн байл та. Тэгээд би яг эндний дунд нь код байгалах та. Тэгээд хинийх байх боломжтой вэ гэхээр түрүүн нөгөө захаан дээр хин гэжсэн бэлээ. Боби гэжсэн бэлээ 0310. Код 0310 байх боломжтой. Тэгмэ 0517 байна. Нэ мэйлийнхэн төрсөн өдөр юм байна. Мэйл гэвчихсэн биз захианых нь байна. Jackpot. I mean. Drama class гинэ. Drama class-ийн төлхүүрийг олчлоо. Drama class. Төрөө нөгөө захиан дээр drama class энэрийг өчсөн биз. Юу дуугарсан бэ? За, харцаараа надроник карт. За, энэний төлхүүр л юм байна л да. Drama class нин юм байна. Яг үндэ нөгөө талаас нь гараад ирэх гэнаас. Төрөө би тэнд явчихсан шүү дээ. Энэ цочтой. This is locked man. Энэ зураг л надад таалагдж байна гэхтээ. Яг нэг тийм aim шиг vibe агуулад байгаа хөөх. За энэ юу вэ? Энэ цочтой. Бүр гинжилчихсэн. Өтгтээ сургуул ийм aim болчиход би юу яагаад ингэ энд ингэ ганцэр явж байгаа юм. Аа. Тэр л сิจгтэй байна да. Энэ дотор их л хөөцөлтөө болох нь дээ. За ч гэсэн ийш орж үзье. Drama class. Цочтой. Надад ч гэсэн төлхөр нөх шүү. За яг үүндээ төрөний цаожиг нь угаасаа нээлттэй байсан юм байна л та. За юу болсон бэ? Аа хуучин тийм зураг байна. Сам банжам пикчерс аптуу зурагч хуучны зурагчдын ч гэсэн зураг байна. Хөгжилдөж байгаа зураг байна. Хөө юу вэ? Энэ чинь эми юу да? Түүний амар олон зураг байх юм. Дандаа л эмигийн зураг байх гэх юм. Бэж дээ тэр байх эсвэл дээ. Энэ чинь 25 жилийн өмнө хавгдсан зургууд биш үү дээ? Гэхдээ үнтэй түнтэй яг л адилхан харагдаад байна. Сони юм да. Oh my god. Эми яг үндэ сิจгтэй болоод ихсэн. Төгөлтөр. Оо нөө. Төгөлтөр. Дүү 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 дүү. Holy shit. Holy shit. Арцаара натрууны карт. Like something behind. Ард нэг зүйл байх шиг байна гэнэ. Oh no. What the panel back. I need to remove this screen. Аа за. Шүрүпүүдийг нь тайлчих юм болол бид нар ийшээгээ явж чадах юм байна. За тийм болохоор автирик олох хэрэгтэй. За за энэ дээр ингээ багш нарын зургууд байна гэж байна. Энэ дээр юу вэ? Нөгөө нэг постэр нь тий. Тэгээ постэр л олоод авдаас. Йоо what the? Чи намайг айлгаж байна. Тонгор минутэд нэ. За нөгөө зүйлсээ дахиад гараад ирлээ. Би яаж чичээс гарах вэ? За за тэгээ намайг харагдахгүй байхад нь би нуугдал гарах хэрэгтэй юм шиг байна. Come on man. Come on. Where are you man? No! Йоо им бүр зур шарддаг наац. За за жив. Тэр гэрэл рүү н орохлох юм бол баллах чаддаг те. Одоо. Хаан яваад байна. Йоо no. Бид ихтэй гол нь. Тэвч да. Би гол нь хаш явах уу? Зүүн нь баруун уу? За, ингээ яваад тах юм байна яварч гээ. Ноо! Яага төгөлтөр өрөндөө дараад байгаа юм бэ? Бэч энэ нөгөө нэг амиа ашиглачихэд хөө. Би зүгээр суудгаа дарах гэсэн чинь төгөлтөр өрөнд дараад тах юм. Ишээ гараад гүйл яг уу. Болчих жоом үү те. Харцаараа натроник карта. Энэ аяг бүр өвдлээ айцсан бах юм. Sony side. Жохон болох байнал та яг механик. Гэтэ гайгүй яг үнэнтэй хөв хүмүүс хөвжүүлсэн гэхэд амар тажгууд бүтэн тоглоом байвал тоглож болохоор харагдчихэйн. За дахиад цахаа байна. Мелиса би драмагийн өрөөний түлхүүрийг хулгайлчлаа чиний асуусанчлаа. За энэ дээр нөгөө бидний аль хэдийн хийцэн юм ба шьт. Тэгэд төлхүүрийн тэнд үлдээсэн шүү. Тэгэд код нь болохоор чиний төрсөн өдөр шүү. Амлснараа надтай хамт кинонд явна зү. За зэн үнэхээр Мелиса цайн байсан юм байна гинэ. Энд дээр юм амиа орлож байгаа хүний постэр вэ.
No. Яга манай хоох дуграад байна. Манай хоох дуграадах юм. Бид нар постэр авчирж энэ тавиад тах хэрэгтэй юм байна л да. Хоёр постэр бол олсон. Дахиад хоёр постэр олох хэрэгтэй юм байна. Бүжиглж байгаа нэг хүний постэр олсон. Тэгээ бүжиглж байгаа хоёр хүний постэр олсон. Тэгээ ингээ яваадсэн шүү дээ. Амин оролж байгаа. Энийг тавих хэрэгтэй юм болов. Амин оролж байгаа таарч байна. Гэтэ эднэрийг магадгүй зүв дараалт нь оролж тавих хэрэгтэй юм болов. За одоо бол өөр постэр байхгүй надаа. За үс нэг постэрний ирэлт гарах нь дээ. Магадгүй постэр олсны дараа энэ онгоох байх. Би яг тэгж бодож чинь. Тэм болохоор хэдүүлээ. Оо, тийм баха. Нэг постэр нэнд байсан биз дээ. За энэ постэр нүүж гэсэн энэ тайд үзье. Тэгээд дарааллын солидөг гэж магадгүй лээ. Дарааллын бараг л солих хэрэг гэж бодоод байна. За таарж гин. За бүх поструудыг тавьчлаа. Гэхдээ нэг зүйл буруу байна да. Тийм, байрал нь буруу байна гэж байгаа хэрэггүй. Одоо энэ бүх байрлуудыг зөв болгохын тулд би яг яах ёстой вэ? Нэг хүн бүжиглж байгаа, хоёр хүн бүжиглж байгаа. Тэгээд амь оролж байгаа. Тэгээд гавал. За, эц. Шипич юу лээ? Энэ бүгд энэ минь бичсэн л ах хэвчтэй да. Яг зүгээр би зүгээр логкор бодож байгаа шүү зөө. Зүгээр хамгийн энгийн логкор л л шүү дээ. Зүгээр эхлээд ингээд амир хүүхдийн лог гэх шүү зөө. Зүгээр ингээд хамгийн ихэнд ингээд нэг хүн ингээд байж гинэ. За, тэгэнгүүт хоёлаа болоо бүжиглсэн. За тэнгүүтээ. Тэнгүүтээ. Ягаад чим эрэхтэн амиа оролцоо. За тэнгүүтээ. Тэнгүүтээ. Үхэл болсон. За бороо байна. За энэ дээр болохоор энэ tragic beginning гэж байгаа хгүй. Тэгээд эмгэнэлт явдал эхэлж ийн гэсэн утгатай юм байл та. Тэнгүүт энэ дээр амиа орлолт энийг яагаад энийг хийгээд. За энийг авчи. Тэгээд за чи бүстэн ч гэсэн авчи. Гүлийг толгой ирэх гээд. Энэ дэр нь зүгээр яг юу бичих, юу оруулахын зүгээр хилээд өччихөл байгаа юм байна л та. Тэгээд дайзлын performance гэж аахгүй. Тэгэхээр одоо гайхалтай үзүүлбэр хэрэг одоо энэ л ахалтай бүжгэлж байгаа юм ихтэй тий. За дараагийнх нь энэ дээр юу гэж байна? За энэ дээр авах постэр нь болохоо. За тэгээд хосууд хайр дурлал уулзах юм ихээр ялчихгүй юм. За тэгээд сүүлийнх нь юу ч болсон энэ л ахалтай. Эсвэл яг хуу хомийн наатлын хоёрыг сольж магадгүй. Үхэл болон хайрын хувь тавилан сахацж байгаа хувь тавилан. За зин л юм шиг байна л да. За хаалга онгоочлаа тийм ээ. Эми одоо хаашаа явсныг бид нар олж чадхын түүнийг зүгээр агаад би итгэлтэй байна гинэ. Яг үндэ дээш ороод нэг мангас гарч ил ваа гээл тэгэл дуусч моосч маадгүй л дээ. Яа би хайж байна сэтгэлээсээ. Үнэг минь ядаж нэг хүн ч гэсэн мэдээсээ бүхмээргүй байна үндэ. Энд ав тийм үү? Нөө. Тэгэд би прожектороо яаж засахын тэр тэнд байсан аптерикийг хийгээд тэр хонглоор явж үзмээр байна. Нөө энэ тоглоом аяр гой сэтгэл төрүүлж исэн юм арай л их тусч уу та. Өө зөвхөн хоёр хүн хийсэн тоглоом гэж шин. Таалагсан гэдэг сэтгэлтэй нэ. Бүтэн өвөл бурн 2022 онд багтаагаад гарнаа. Steam дээр wishlist-эндээ хийгээрээ. Тэгээд апдейт өгөөд явах болно гэж. Хоёр хүн хийцээд үзье. Артиг нэг хуу хариуцаад, кодиг нэг хуу хариуцаал болоо. Вау, вау. За яг тоглоомны хувьд бол зүгээр яг эхлэл тавигдчихсан л да. Угаасаа демо тэгээд яг хав. Гэхдээ хамгийн гол таалагдсан юм нь болохоор яг үргэлжлэх боломж нь амар гоё байхгүй. За ингээд юу н график нь бол гоё зөө угаасаа яг тийм нэг зөв амар уур амьсгалтай. Тэгээд яг зохиолноос зөв юм болохгүй яг зүгээр найзыгаа яагаад. Тэгэд амар хөөрхөн тийм жижиг тоглоом болох боломжтой санагч байна. Энийг нэг $10 ч юм $20 гарч байгаа бол би л авч тоглоно. Тэгээ тэр үед нэдвэлдээ тоглоно энэ тоглоомыг 22 онд гэхээр бас нэлээ болоогүй л баг. Тэгээд тэр үед нуулзъя. За тэгээд хамтдаа демо тоглоод ер нь видеоны халаалт хийсэнд баярлалаа. Тэгээд удахгүй хэдүүлээ бусад тоглоомуудаар уулзцах болно. Тэгээд ер нь би ч жоохон хуучны тоглоом тоглож магадгүй. Сүүлийн үед бас гоё тоглоом гарахгүй л юм л та. За тэгээд нэг хундгаан өргөөд. За тэгээд